Оо, сайн байна уу? Хүй, сайн байна уу? Сайн байна уу? Энэ зурагчин мөн үү те? Аа, зурагчин мөн үү? Ингэчин гэж байдаггүй. Ингэчин гэж байгаа түр гарсан, одоо буцаад ороод. За, баярлалаа. Хүүшээ. Сайн уу? Сайн байна уу? Бас харсан хүүхэд вэ? Юу вэ? Ээж чинь таньдаг билүү? Аа, ээж чи уул нь тань л та, нөгөө монгол хэлний багш чи охин байгаа зү. Аа, сайн санахгүй байна, уучлаарай. За, чи одоо. Чи намайг чи гэж байгаа юм уу? Өчнөө эгч хүний чи гэж болж байгаа юм уу чи? Болроо гуай гэрээ чи. Боги. Боги гуай гэрээ. Чи намайг нэг сайн хар л та. За, тэгээд ангийн чи хүүхэд байгаа зү. Оюун байгаа зү. Хүүшээ, тийм ээ. Яна, Яна, Яна. Би дүрх яваад байсан юм аа сая. Мөн үү биш үү гэд эргэлзээд байсан бохгүй юу? Яна ямар гоё яг хэвээрээ байна штэ. Баярлалаа. Өөрийгөө ямар гоё авч яваад би яац бэ би. Өөрийгөө дундуур нь цуулаа айчих юмсан нэр. Яна ямар гоё юм бэ? Танихгүй байх юм. Харин тийм ээ, Яна, Яна ингэж уулздаг юм бэ чи. Яаж ингэж гоё өөрийгөө мөнхийн залуугаар нь авч явж байна? Баярлалаа. Яг нэг мөсөн дотроос гаргаад ирсэн юм шиг байна. Чи надад туршлагаас хуваалцтаа бас би бас нэг хүнд аятай гаргадгийг бодол таны жилдээ. Тийм штэ. Миний найз ч гэсэн эмэгтэй хүн юм чи бас гоё сайхан явах хэрэгтэй. Юу яа, хамгийн найзхан миний найз хоолны дэглэм барь заяа. Орой 6 цагаас хойш юу ч битгий. Арай итүүгүй юм чи. Юу гэж байгаа? 6. Тийм штэ, 6 цагаас хойш. Унттлаа одоо 11 хүртэл Яна 5 цаг тэгээ байж юм уу? Тэгэлгүй яах юм бэ? Нөхөр өдөр чи орой 10 өнгөрөөгөөл цовоо овоолаа. За, уралдан дуусгая гэдээ иддэг шүү дээ. Яна, дахиж тэгэж болохгүй шүү заа юу миний найз. Тэгээ юу яа, гоо сайхандаа бас анхаарах хэрэгтэй. Юу 7 хоногт 2-3 удаа сайхан гоо сайхны массажинд орчих заа юу. Амжихгүй бол нөгөө Монголын ногоон огурц шүү дээ. Ногоон огурцыг сайхан нимгэн нимгэн ирч чад нүүрэн дээрээ маск болгоод тавьчих. Тэгээ гар хөлөндөө бас анхаарах хэрэгтэй. Гарны маникюрт орчижээ, хөлний педикюрт орчижээ. Тэгээ сайхан сүүтэй ванн дотор хийц заа юу. Тэгээ бас нөгөө сайхан лаа асааж байгаад лаадаа усан дотор хэвтээрэй заа юу. Үнэхээр сайхан байдгийн. Тэгээ миний найз хамгийн сүүлд нэг сайхан арьсаа ингээд татуулаа оёулчаарай заа юу. Оюулчгаа. Тийм ээ, 10 насаар залуужна. Яна тэгээ татаад оёдог нь хамар нүд чинь тараа явчих юм биш үсттэй. Яалаа гэж дээ. Тэгээ заавал оёх ёстой юм уу? Заавал оёно штэ. Яна тэгээ тэр оёдол моёдол тавигдчихгүй юу? Үгүй тавигдахгүй зүгээр. Тэгээ нэг олон жилийн дараа тэгээд нэг аятайхан хүүхэн тэгээд хүүхдтэй хурим найран дарчаад хүүхдүүдээ гэнэт оёдол тавигдаад арьсандаа дарагдах үе дээ. Яалаа гэж дээ, санаа зоволтгүй. Зүгээр үсттэй. Зүгээрээ зүгээр. Сэтэрч мэтэрч тавигдчихгүй үсттэй. Юу ч дээ, тэр чинь ингээ сайхан сойгоо оёчдөг. За, Яна би нүүр мүр айгу чанга угаадаг шүү. Нэг ингэсэн чинь хамар нь энэ дээрээ байж үе дээ. Юу гэж тэг чи санаа зоволт байхгүй. За, заавал тэгж оёх ер нь ямар хэрэг байна. Оёно штэ найз. Зүгээр хуухыг татаад усанд нь боочж болдгоо юм ингээд. Яалаа гэж дээ. Болохгүй штэ. Ямар ч чамааг л ер нь дагъя заа юу. Найз нь чамайг авч яваад янзын гоё болгоод өгнө заа юу. Тэг. Боги. Би чамд нээрээ гоё сюрприз авах уу? За, тэг. Би чамд нэг хүн харуулъя заа юу? За. Чи нүдээ аниад надад зогсож байгаа. За, юу сүртий нөхөр мөхөр. За. Нүдээ нээж болохгүй шүү. За. За. Болроо. Аглуу. 10 жилийн аглуу. За, сайн уу? Сайн байна уу? Хаагуур яваад энэ Өө, ингээд нэг чиг хайгаад яваал тэгэл амьдрал. За, 20 жил хараагүй гэхэд бараг 20 минутыг нь харсан юм шиг санагдав. Гоё байгаа зү ангийнхантайгаа уулзаад. Зүгээр яах. Хүш Боги. Чи нээрээ хүнтэй суусан уу? Суусан шүү дээ нэг. Арчаагүй юмтай суусан шүү дээ. Чи хүнтэй суусан юм уу хой чи? Суусан. Ямар юмтай суусан юм? Халахын сайхан хүүхэнтэй суусан. Хайртай, халамжтай. Хайрын дааж амьдраарай гаймна. Та хоёр нээрээ багын л ингээ муудалцаад байдаг байсан. Яг хэвээрээ шүү. Яах вэ, Хүш. яах вэ, яах вэ? Сая зун манай ангийнхны 10 жилийн уулзалт болсон. Чи яагаад ирээгүй юм? Би очиж чадаагүй. Манай нөхөр гэж нэг арчаагүй юм. Айргүй жалга болоод очиж чадаагүй шүү. Энэ очив чи очив юм хой. Би өглөө нь босоод ажилтай байсан. Гэр бүлээ цэвэрлээд юм эндүүдээд аугаа хүүхдийнхээ хувцас нарыг угаагаа. Урд орой нь уусан байгаа чи болсон байна айгүй. Та хоёр ирсэн бол гоё байхгүй юу? Тийм ээ. Яачдаг юм бэ чи хайчдаг юм бэ? чи байдаггүй. Үгүй тэгээд Одоо ороод ирнэ гээд ингээд байхгүй. Тэгээд энд Оюунаг байна гээд над руу утсаар хэлчих болно үстэй. Би харин гэрт утсаа орхиод гарч. Наад Оюуна чи одоо ангиар нэг яриад хичнээн гоё Оюуныг хар даа тэгэхэд намайг хар даа нэг номгийн ногоо мэлхий шиг юм байгаа үстэй. Би ч гэсэн бас хажууд нэг бах мэлхий шиг юм зогсож байгаа шүү. Оюуна ямар гоё вэ тэр бөөн тэр торон цамц мам чи намайг хар даа тал тороо амьстай байгаа үстэй. Бат эмэгтэй хүн чи ер нь эр нөхөр нь эмэгтэй хүнийг хайрлаад байх тусам халамжлаад байх тусам эмэгтэй хүн чи өнгө ороод гялалцаад байдаг юм байна эмэгтэй хүн. Хайрлаад хайрлаад халамжлаад халамжлаад гялалцахгүй хүн бас. Чи юу яриад байна чи? Зүгээр. Чи намайг хэлээд байна уу? Үгүй би зүгээр үгний алдаа хийчлээ. Би ер нь маргаашнаас өөртөө цаг гаргана заа юу. Би маргаашнаас эхэл сүүнд орно за. Хагас бүтэн сайн өдөр л гэр бүлээрээ сүүтэй баяжтай цай хийж иддэг. Чи бүх сүүнд нь орчвол бид нар сүүгүй баяж идэх юм байлаа. Тэгвэл би нүүрэн дээр ногоон огурцыг тавина за. Одоо хүүгийн төрсөн өдөр болох гэж байдаг. Чи нийслэн салатыг бүгд огурцыг нүүрэн дээр өржгөр бид нар огурцыг нийслэн салат идэх юм байна л даа. Тэгвэл би сарнайтай усанд орно заа юу? Нэг сарнай 5000. Чи миний сарын цалинг бариад ваннд гудчих юм уу? Тэгвэл би нүүрний арьсаа татуулна заа юу? Одоо нэр нүүрс налахаас татуулна шүү дээ. Йоо, шал өөр юм яриад ах юм. Чи Оюуныг урдуур өнгөрөхөд ямар гоё үнэртэй ус дүрхсэн бэ? Бараг хүн дагаад явахаар тэгэд надаас юу үнэртэж байна? Юу ч үнэртэхгүй байгаа үстэй. Чамаас минь үү? Чамаас минь нөхрөө гих сэтгэл, үр хүүхдээ гих сэтгэл, гэр бүлээ гих сэтгэл ариун цагаан сүү л үнэртэж байгаа шүү дээ. Али үнэртээ? Оо, сүү ой. Ваа! Сүү үнэртэж байна. Үнэртээч дээ. Яа! Өглөө сүү цаашаа шүү. Миний ханы гар мар ёо сүүний тоос. Юу яриад? Хааш би хоньны сүү лүү ингэ явж байдаг. Ядаргаа, ядаргаа, ядаргаа. Яа, зүү стайлтай харагдаж байгаа юм шүү. Яа, Кори ажмаа. Ингээд нэг арчлаагүй арьс харагдаж байгаа үсттэй. Зүгээр л биш. Зүгээр юм уу чамд? Хөөрхөн байна. За, ер нь хүн дөөрээч яадгийн тийм биз дээ.